Монгол улсад өндөржүүлсэн бэлэн байдал зарласантай холбогдуулан үндэсний тэргүүлэгч 1919 мэдээллийн лавлах, ажилчдаа гэрээс нь ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлж өгсөн бөгөөд өнөөдрийн байдлаар тус лавлахын ажилтнууд хэрэглэгч, үйлчлүүлэгч танд гэрээсээ лавлага мэдээллийг хүргэж байна. Тэгвэл энэ удаа 1919 мэдээллийн лавлахын хамт олон нийгмийн хариуцлагынхаа хүрээнд зарим төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг үнэгүй болгож 1819 дугаараар хэрэглэгчдэд үнэгүй үйлчилгээ үзүүлж эхэллээ. Улс орон дээр өндөржүүлсэн бэлэн байдал зарласан энэ цаг үед за манай лавлах болохоор нийгмийн хариуцлагын хүрээнд тодорхой хэмжээний ажлуудыг бол хийж эхлүүлээд байна. За юуны өмнө болохоор нийт ажилтнуудаа гэрээсээ ажиллаа хийх боломж нөхцөлийг бүрдүүлэн ажиллаж байна. За бас 1819 50 тусгай дугаарыг ажилуулад иргэдэд зарим төрлийн мэдээлэл авлагыг бол үн төлбөргүйгээр өгж байна. За үүн болохоор төр засгаас гаргаж байгаа альва шийдвэрүүд үүнтэй холбоотой бусад цаг үеийн мэдээллүүд байна. За бас 1819 50 дугаарт иргэд залгаад такси дуудлага, пицца захиалга, за ариутгал халдваргүйжүүлэлтийн болон бусад бүх төрлийн дуудлагын үйлчилгээний мэдээллийг бол үн төлбөргүй авах боломжтой болоод байгаамаа. Хэрэглэгч та бүхэн 1819 50 дугаарт холбогдсон дараах үйлчилгээний талаарх мэдээллийг үнэгүй авах боломжтой. Өндөржүүлсэн бэлэн байдалтай холбоотой цаг үеийн бүх төрлийн мэдээлэл. Үүнд эрүүл мэндийн яам, улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрүүд багтана. Мөн такси дуудлагын үйлчилгээ болон пицца захиалгын үйлчилгээг 1819 50 дугаарт холбогдсон авах боломжтой. Коронавирусын халдвар тархах эрсдэлтэй энэ үед гэрээ ариутгаж халдваргүйжүүлэх нь нэн чухал гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас зөвлөдгөө. Тэгвэл ариутгал халдваргүйжүүлэлтийн үйлчилгээ эрхэлдэг 30 гаруй аж ахуй нэгж тус лавлахад бүртгэлтэй байна. Та гэртээ ариутгал халдваргүйжүүлэлт хийлгэхийг хүсвэл 1819 50 дугаарт холбогдсон дуудаж болох юм. Мөн гэр ахуйн цахилгаан барааны засвар үйлчилгээ, машин асаах, машин ажилтны үйлчилгээ, дугуй засвар тусламжийн үйлчилгээ, дуудлагаар хантаа зүрмдэж гэр цэвэрлэх үйлчилгээ, хивс цэвэрлэх зэрэг бүх төрлийн дуудлагын үйлчилгээний мэдээллийг та 1819 50 дугаарт холбогдож үнэгүй асуух боломжтой боллоо. Халдвараас сэргийлье, хайртай хүмүүсээ хамгаалъя. Үндэсний тэргүүлэгч 1919 50 мэдээллийн лавлах.